Ямсуу. Янз юм шүү дээ. Ай. Хөөц будаа хийсэн юм тийм. Будаа байгаа. Будаа жигнэсэн байгаа. Оо, бүр жигнэсэн байгаа. Тий. Авлага энэ булангаас нь жоохон өгч гэж. Тань надаа цэцэг. Аваад хуваагаад идчих. Янз юм байна. Янз юм байна уу? Янз юм байна. Гой будаа яаж байгаа. Тэгээ баг багчд ингээд аарсан шилээр таниад авдаг гэж шүү дээ. Тий. Одоо яг 12 сар он гарах гэж байна. Он гартлаа одоо өдөр шөнөгүй юм. Одоо ийм шүү дээ. Наадах чинь хургуураа. Ямар санд нэг өдөр цөмөрөө чөлөө аваад дэлгүүр оршоо хийч үзье л дээ гэж байгаа. Дэлгүүр хэсэг зам. Дэлгүүр хэсэг зам. За, амармаар байна уу те? Амарнаа, би эдгээр хэлдэг байх. Амарнаа. Үхэхийн цагт нэг мөсөн сайхан амарна шүү дээ. Өөр хэзээ ч босч ирдэг. Өөр сайхан. Тий. Өөр ингээд гэж ярьдаг тэгээд тэр Наргаа болгоо. Энэ сайхан залуу байгаа чинь гэхдээ амралгүй яг тийм ээ, хүн бид нар залуу байна гэдээ ажиллаад байх юм бол бие хаагүй болно тийм ээ. Энэ аглаа хоол мол идэхдээ аймар тийм юутай иддэг, аппетиттэй иддэг те. Ингээл кетчуп тавиал, ингээл майонез тавиал, ингээл ард аймар нөгөө солонгос хоол захиалах урд нэг Бага юм панчаа юу лээ? Панчаа. Тийм, туслах хэрэгсэл аягүй ихтэй. Тэгэл ингээд тавиал, ингээд тавиал. Нэг ингэж хазар тавиад тэгээд энийг халбагдаад гэж. Би бол урд байсан хоолыг л байвал идчихдэг. Арлуул аймар тийм юу иддэг те. Хайртай иддэг. Тавилаа юу? Тавилаа. Хонохгүй байсан юм уу? Маргааш нэг төр яалхтай. Аа. Аймар догдол мал аймар унтаж амрахгүй бол маргааш шөнөжингөө бүжиглээ гэж. Цөм аа. Цөм шүү дээ. Би жил ганц болж байгаа. Тийм ч тийшээ сайж амрахгүй бол болохгүй. Гүдээс үл чадж ийн гэрс тулж байна. Энэ ч ёстой тамтай. За, би ч гайгүй хэмээ ингэдэг гэж. Надаас тарган хүн ярьж байгаа. Ай өөр ингэж байгаа. Ингэж юмсдэг гэж. Аим шиг өөр хэлдэг гэж юм. Яг бүр килод нэг цаг шиг болгоод. За. Тэгээд ингэж байгаа юм чинь тохдог гэж хөлөн дээр ингэж. За. Тэгэхээр тэгээ ингэж тонгойж болохгүй шүү дээ. Тэгээ тохоод тохчоод тэгээ ингээ нэг дороожин дээр ингэж гүйлгэдэг гэж. Хойш нь хойдолд нэрэнгүүт нь энэ талаа ингээд татж байгаа байхгүй. Тэгж өмсдөг гэж нэг ярьсан. Би бол аим шиг гайгүй өмсөд байгаа. Сая гиз юм хоол идсэн бүр аймар. Эсвэл усанд орчих юм шиг нэг тоо амсаа. Би жоохон дэглэм мэглэм барьж юм. Аа яах. Барих үедээ барьд юм уу? Одоо одоохондоо яах нэг түрүү би нэг режим алдагдсан учраас шөнө 12-ээс нэг хоол гэнэ ажил хийж байгаа учраас өлсөддөг байхгүй. Уул нь эртхэн унтчихлаа. Уул нь тэгэл режим баривал болох юм шиг л. Нэг хүлээж авсан шүү. Арай л яаж байгаа байгаа саварын. Тийм ээ. Аль? Тий. Би чамд үзүүлье гээл те. За. Юу аав маань одоо энэ одоо дөрвөн хүүхдэд нь үлдсэн. Одоо бид дөрөвт. Энэ манай яг энэ одоо хаяа мөрөгдгийг. Энэ яг аавын маань өөртөө одоо хийсэн хундаг. Өөрөө хийсэн юм уу? Биш ээ. Манай аавын аав нь хүүгээ төрөхөд нь хийж хийчихсэн. Тэгээ манай аавын дүү нар ч бас байдгийг. Хүүхдүүдээ төрөхөд нь ингэж цэвэр ийм мөнгөөр хийж өгч 1944 онд Гээл Уушаан төрөв гэд манай аавд. За. Гонжигчийн Луушаа гэх. Тэгээ энэ болохоор нэг ой хүрв гэж. Болохоо. А, нэг ой хүрв гэж байгаа юм уу те? Тий. Нэг нас хүрлээ гэж. Энэ нэг насны ойн хундаг гэж байгаа. Тийм чинь насны ойн хундаг. За, тийм байна. Тэгээд энэ 4 сарын 27-нд. За. Тэгээд энд нь болохоор бас хоёр насны ойн хундаг. За. Тий. Тэгээд энэ нас болохоор бас хоёр насны ойн хундаг. 46. Манай аавыг төрөхөд нь л манай өвөө хийж ясан юм. Цэвэр юм мөнгө мөнгө лээ цэвэр. Тэгээ бас ингээ манай аав ч бас их ихээ цуглуулгатай юм уу бас юм. За, юу вэ? Дандаа ийм мөнгөний цуглуулганууд. Ийм. Нямбай хүн байсан юм тий. Их нямбай. Манай аав чинь тийм. Нэг юм ч биш, одоо ингээл энэ өөрийнх нь дандаа юмнууд ингээл төрөл төрлөөр юм жижигхэн ч гэсэн гацаалал ингээл энийг хийсэн. Ингээ хийсэн. Тэгээ энэ манай дээр үеийн тав мөнгө. Тав мөнгө энэ хэдэн он гэж. Тэр он ингээд 35 оны мөнгөнүүд байна. Явчих юм уу та? За, баяртай. За, баяртай. Хонохгүй байсан юм уу та? Хонохгүй, бас ажил ажил дуусаагүй л. Дуусаагүй юм. За. Баттай төөтэй гээд гурав бас нэг. За. Дамжуулах шиг. Тэгээ сайхан. За, сайхан. За, баяртай, сайхан барай. Боломжтой яваарай. Энэ бол бүр том одоо тий том турбаны аав, манай аав чи өөрөө насаараа барилгын хүн байсан, манай аав чи хоёр. Аа, за. Энэ ингээд миний зурагтай сонингууд ингэж хадгалж ирсэн байгаа наа. Эмэгтэй хүний бие голын дээрх манан шүүдрийн туслаар төсөөлдөг. Аа. Аавын юмнууд та тэгээд өөрөө та хоёр хэр сайн аав байж чадж байна юм. За, тэгээд би ч та жүжигчин Онон Баттулга тоглолтын дараа яг 97 оны 12 сарын 10 гэж байна. 97 оны 12 сарын 10 би яг сургууль төгссөн жилээ. Тэгэхээр би одоо аав сайн аав бол байх юмсан л гэж хичээж байна. Тэгээд ажил одоо нөгөө л одоо нөгөө хүүхдүүддээ анхаарал тавих, тийм ээ. Тэгэл тэр болгонд үнэхээр бас амжихгүй маа. Бас тэгэл үнэхээр одоо хүүхд одоо тэгэл аль болохыг хичээнэ л гэж боддог шүү дээ. Тэгэл миний ажил ч бас юу юм, тэгээд үнэхээр яг тэр нэг жоохон одоо мэдээж хүүхдүүддээ зарцуулах, мэдээж багш одоо хүүхдээ одоо цэцэрлэгт өгөхөөс ахуулаад ирэх жилээс цэцэрлэгт өгнө. Тэгэхээр ер нь тэгэл одоо юу юм бэ? Хүн амжихгүй, түрүүн чи бид ярьж байсан те. Амжихгүй л гэдэг илүү хэрвээ амжуулахын төлөө явбал, тийм ээ. Ерөөсөө хүнд бол цаг зав гэж бол олддоггүй юм байна гэдгийг бол одоо түрүүн би, тийм ээ, зохицуул би тэгэл яаж хийж байгаа бүгдийг зохицуулна л гэж бодож байгаа шүү дээ. Одоо нөгөө бид эдийн тоглодог зохицуулнаа гэдэг тийм нэг номер байдаг шүү дээ. Надаас өөр хэн хичээх үү? Надаас өөр хэн өсгөх үү, тийм ээ? Өөрөө л одоо бүгдийг өсгөж хүмүүжүүлж одоо надад л надаас ямар л одоо ур ухаан гарч одоо хүүхдээ ямар цааш нь ямар хүн болох вэ? Одоо ингээд сахилгагуудаа гүйжлээ. За, маргааш нөгөөдөр хэл одоо нэг хэдэн сарын дараагаас хэл үг хэлээд эхэлнэ, тийм ээ. Тэгээд цаашид юу яаж тэжээж яаж өсгөх үү гэдэг надтай л холбоотой болов уу гэж бодож байгаа. Сэтгэл энэ да. Сэтгэл энэ та тий. Амьдрал сайхан даа, сайхан. Ох, энэ хэний мөнгийг шавнуулсан бэ? Өө. Аа, ээж нь баян болохоор аав ээжийнхээ мөнгө. За, нэс тийш. Аав ээжийнхээ мөнгийг л. Аа, тэр. Бүгд явцгаасан уу?